Йорданы хил дээр очисон чинь Йордан ч аюу сонир ус байхгүй. Нөгөө Арабын орнууд чинь хүмүүс ингээд масктай эмгтээчүүд тэр масктай. Тэг нүд сканддаг байхгүй. Тэг би нүдээ сканд тэр чинь нүдээ сканд намаа нүдээ скандуулах гад нүдээ нэгээд байгаа байхгүй. Тэр нээцээ хараад байна шүү дээ гэсэн чинь. Чи тэгвэл гараа ашиглая. Тэр намаа гараа ингэж ашиглая. Нүд ингэж скандаад. Тэгээд тэр чинь хуруугаа уншуулчаа дараа нүдээ сканд шүү дээ. Чи миний ажлын нэгэн дээр каунтер дээр ганхуу байжсэн байхгүй. Тэр намаа шоолоод байсан байхгүй. Ингэж тэгсэн чинь өөрөө ганхуугийн минь яаж унших вэ? Намаа унших гэж. Тэр шууд ганхууг цаашаа авч ороод тэгээ аахан шалгаж байгаад гаргаж ирдэ. Би ганхууг шалж. Би чамаа бодвол бас ингээд миний нүд мүт чинь бас ийм байх шүү. Бас ингэж мэгээд чамааг скандчаад байх шүү. Ингэж намаа тэгсэн байхгүй. Чи нүдээ нээгээд. Би нүдээ нээсэн байж тээ гэсэн чинь. Чи скандахгүй байгаа байхгүй. Гараа ашигла гэж байгаа. Тэг би хоёр хуруугаар ингэж. Тэгээ нөгөө нөхөрч намаа хараад ингээ хоорондоо намаа шоолоо инээлдэг. Тэгээ араас нэг нөхөрч инээгээл сканд гарч ирсэн. Таныг яг ингээ хийж яхад ганхуу ахыг бодсон бол. Аа тэгэл тиймэрхүү юм. Тэгээ тэр чинь тэгж ороод цөлд очиод 9 жуурган дунд над чиг жаргалтай юм байна. Нүдэн жороо орохгүй.